Энэ жилийн шахмат түвшний үйлчлэлтийн бэлтгэл ажил хэрхэн хангагдаж байгаа талаар нийслэлийн хангалт ордноос сэтгүүлч Энрэл тодруулга мэдээллийг бэлтгэжээ. Хөтлөгч Намын Эрдэнэтэй баярлалаа. Үргэлжлүүлэн тодруулгын цагаар хүрч байна. За тэгэхээр энэ удаагийн тодруулгын цагийн зочноор нийслэлийн цагт даргын орлогч Төмөр Төмөг уриалцлаа. Тэгвэл танд энэ өдрийн мэдрэмж. За мэдрэмж. За тэгэхээр өнөөдрийн хоёлогийн ярих сэдв бол мэдээж та одоо агаар орчны бохирдлыг харьцсан цагт дараг учраас хоёлоо үйлчлэлтийн бэлтгэл ашиглан талаар ярих гэж байна. За тэгэхээр нийслэл хотын хэмжээнд 14,000 тонн нөөц бий гэсэн ийм мэдээлэл байна. За тэгэхээр энэ хүү одоо нөөцний тоо энэ жилийн тухайд ер нь хэдэн сарын нөөц вэ? Хоёлын талаар ярих хэл. За үйлчлэлтийн бэлтгэл байдлыг хангахаар Монгол Улсын засгийн газраас одоо чиглэл өгч ерхий сайд төрөлтөө өнөрт савтлахад төвчний үйлдвэр дээр ажиллаа. Мөн хотын даргаас одоо үйлчлэлтийн бэлтгэл байдлыг хангах одоо цахимж гаргаж бид нар тал талын өөрөөсөө ажилдаа орсон байж байгаа. Өнөөдрийн байдлаар 14,000 тонн сайжруулсан төвш одоо савтлахад төвш компани бол бэлдсэн байна. Улаанбаатар хот бол энэ бэлдсэн төвшийг хаана хадгалах вэ гэдэг нэгдүгээр дагуулахын асуудлуудыг шийддэг. Дүүрэг болгонд бид нар агуулах түрээслээд нөөцүүдэд агуулахад нэгдүгээр хадгалдаг гэсэн үг. Хоёрдугаарт нь бид нар тээвэрлэлтийг хариуцдаг. За тээвэрлэлтээр агуулахаас одоо 686 цэг рүүгээ төлш маань очино. Иргэдтэй ортон энэ одоо цэгүүдээс иргэд маань сайжулсан шахмалт төлшөө аваад үйл одоо хэрэглээд явна гэж ингэж ойлгож болно. За төрөө жил цар тахлын хүнд үе байж таарсан. Тэгээд иргэн бүрийг одоо гэртээ байхыг уриалж одоо айл өрхүүд 24 цагийн гаргалгаатай гэртээ байх үед хамгийн дээдлээ бол 50,000 гаран тооныг төлсөн тохиолдол бол гарсан. Тэг энэ бол бүр үнэхээр маш их хэрэглээ л дээ. Төрөөжлийн хэрэглээ бол өмнөх жилээс 2 жил төрлж шít. 70% ихсэн юм зүйлүүд гарсан. Энэ бол мэдээж нөгөө гэрийн хөл оройтой холбоотой асуудал байна. Дунджаар 30,000 тооныг одоо төлнө гэж үзэх юм бол энэ бол их цөөхөн хоногийн нөхц гэсэн. Тэгэхээр бид нар бол 8 сарын 2-оос 5 толгой төвч компани ажиллаа явуулж эхэлсэн. Тэгэхээр бид нар нөөцийг бол хамгийн багадаа 10 сар гэхэд 60,000 хүрэх юм одоо тооцоололтой. Тэгээд ингээд нөөцийг бүрдүүлээд явна. Ер нь хайцсангүй гайгүй. Төрөө жил хамгийн анхны жил 2 жилийн өмнө бол нөөц төр жоохон асуудал гарч ирсэн. Иргэд бас эргэлдэж байсан. Нэг айл төлшгүй болол нэг айл гал алдагдлын чинь Эрдэнэтүйн амнистай холбоотой нэлээд том асуудал үүсэн шүү дээ. Тэгэхээр бол нөөцийг маш их сайн анхаарч агуулах савыг бол манай нийслэлийн агарын бохирдлыг тэмцэх газар бүгдийн төрөөслөлд өгчихсөн. Тээврийн одоо компаниудтай гэрээг шинчилээд хийчихсэн. Борлуулалтын цэгийн одоо ажилуулах борлуулагч нартайгаа гэрээг хийчихсэн. Одоо бол таван толгой төлш компани одоо төлшийн хурдан сайн үйлдвэрлэж нөөцөө сайн бэлдэрэ гэдэг ийм байдлаар хандаж ажиллаж байгаа гэж болох юм. Тэгэхээр цар тахлаас шалтгаалж нөөцөнд ямар нэгэн нөлөө үзүүлэх зүйл байгаа юу? Одоо жишээлбэл орж ирдэг төвшний одоо идээс сахгуулаад тийм үү? Тэгээ ер нь бол нэг гол зүйл байдаг энэ барьцалдуулагч гэж бодис байгаад байгаа юм. Барьцалдуулагчийг бид нэр Бүгдээрээмт хятад ард усаас авдаг. За тээвэр дээр тодорхой одоо саатах тохиолдлууд гардаг. А гэхдээ энэ төвш бол онцгой одоо хэрэгцээтэй ангилд ордог учраас одоо Монгол Улсын засгийн газраас тодорхой чиглэлээр одоо хайрцангуй саатах магадлал бол гайгүй байна. Ерхий сайд бас чиглэл өгсөн учраас энэ төлшний одоо нөөц барьцалтуулагч бол саатахгүй явна гэж ойлгож байгаа. Дээрээс нь төрөө жилээс их орон чудалтай авалт хийе гэж таван толгой төлш компани нийслэл зарлаад дотоодод энэ барьцалтуулагчийг одоо үйлдвэрлэдэг үйлдвэрүүд нэгцсэн. 2-3 ч одоо компанитай гэрээ хийсэн гэж ингэж ойлгосон. Тэгээд тухайн барьцалтуулагчийг бол одоо хими мэргэжлийн хяналтын лабораторио шалгаад үнэхээр боломжтой юм байна гэж үзээд эхнээс нь нийлүүлэгдээд явж байгаа. Гэхдээ бид нэр одоо нийслэлийн хэмжээнд шахмал түлшний одоо нийт барьцалтуулагчийг хангах боломжгүй. Тийм учраас тодорхой хэсгийг Монголд үйлдвэрлэж, тодорхой хэсгийг Бүгдээрээмт хятад ард улсаас авч, урсаас авч яана гэж ингэж ойлгож байна. Тэгэхээр саяхан бол одоо хөдөө орон нутгаар шахмал түлшийг гаргаад байна гэдэг ийм асуудал хэрэгцсэн. Үүнээс шалтгаалаад ер нь нөөцөд шахмал түлшийг орон нутгаар гаргаж байгаа асуудал нүүдэд ер нь нөлөөлөх үү? Яг мэдээж нөлөөлнө. Одоо замбрааг уу одоо ихэрн портер портер машин машинаар наваад очиод ах юм бол энэ бол агаарын чанарын бүс буюу Улаанбаатарын 6 дүүрэгт харьяалагдана. Түлэн харьяалагдана.
засгийн газрын 62 дугаар тогтоол түүхийн нүүрс хоригдсан нагарын чанарын бүсдэл үйлчлэл ш. Тэгэхээр энэ нь бол эндээс одоо гаргаж Улаанбаатараас гаргаж явна гэдэг бол хоройтой асуудал. Энэ дээр нийслэлийн мэрэгжлийн яналтын газар, нийслэлийн цагдаагийн газар, онцгой байдлын газар гэдээ хамтарсан шалгалт хийгээд бүх төвчөд төр хяналт шалгалт явуулдаг. Тэгээд энэжлээс болвол харин энэ хяналт шалгалтыг хэрвээ ямар нэгэн байдлаар шахмал сайжруулсан шахмалт үлш одоо зөвшөөрлөө авч гарах гэж байгаа тохиолдол илэрх юм бол буцаага явуулчихдаг гэсэн. Энийг үл чангалаад бүр хураадаг юм арга хэмжээ рүү одоо орхоос өөрчлөө. Нэг л ойлголт байгаа юм. Жишээл эндээс бид нэр Үүрхангай аймаг руу авч явуулаа гэж бод. Үүрхангай аймагт хоёр айл түлээд Үүрхангай аймгийн утаа багсна гэж байхгүй ч энэ бол төрийн бодлогын асуудал учраас айл болох л нагарын чанарын бүстнийн шахмал төлшийг бол хэрэглээл явж байгаас өөрчлөө. Тэгэхээр бас зуны 3 сар гэж ярьж байгаа тийм ер нь шахмал төлшний хэрэглээг бол тогтоочихсон байгаа шүү дээ тийм. Тэгэхээр одоо өнөөдрийн байдлаар хэд гадаа бол нэхэд өгөөтөн шүү дээ тийм. Тэгэхээр яг энэ нөхцөлд шахмал төлшийг худалдан бодлуулах ер нь боломж бий юу? Эсвэл одоо юу гэдгийг намрын ийд одоо өөр ороод ирэхэд тэ зарах ч юм уу? Эсвэл одоо хаврын бас хүүт өдрүүдэд зарах ч юм уу? Ийм тохиолдолд байгаа юм. Тийм яг ер нь хэрэглээ өөрөө цаанаасаа л багасчих чагаа. Тэгэхээр бол одоо ингээд таван толгой төлшийн тээврийн компаниуд ажиллаа хийж байна. Цэгүүд одоо төлшөө захиалаад авчдаг юм л та. Одоо манайд бол тэд нь таван төлш хэрэгтэй байна гэт ингээд захиалаад аваад төлшөө борлуулаад явчих. Энд дээр одоо бол ямар нэгэн байдлаар төш шууд зогсно гэсэн ойлголтой. Хэрэглээл багасчих чагаа. Тэгэхээр одоос нэг сайшилтай мэдээ байгаа шүү дээ. Налаах төрөхт бас зүйлдер дахин баригдчихээн. Тэгэхээр энэ жилээс бол налаах төрхийн агарын бохирдол бол тодорхой хэмжээгээр бол буурна гэж харж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ хүү одоо үйлдвэрийн хүчин чадал ямар байгаа юм? Налаах төрөг одоо яг энэ өвлөөс эхэлж очиж хамгийн түрүүд худалдан борлуулж эхэлж байгаа тийм ээ. Тий, налаахыг нийслэлийн зүгээс бол бүх арга хэмжээг аваад нийслэлийн төлөөлөгчдийн чуулганаар бид нэр агарын чанарын бүсэд оруулъя гэдэг тогтоол гаргасан. Засаг даргын цахирамж гаргасан. Тэгэхээр нийслэл бол бүхэлдээ налаах дүүргээ бид нэр 2000 намын мөрийн хөтөлбөрт ч орцсон байж байгаа. Одоо утааг бол 80-25 хүртэл бууруулна гэдэг. Энийхээ хүрээнд энэ арлагдсан 3 дүүргийн нэгээр нь оруулж эхлэхээс өөр аргагүй байгаа. Энэ жил бол налаахыг оруулах үнэхээр зайлшгүй шаардлагатай байгаа гэж үзэж байгаа. Одоо засгийн газраар ирэх 7 хоногт засгийн газрын хурлаар тогтоол батлагдаж 62 дугаар тогтоол налаах дүүргийг оруулна гэж бид ингээд итгэж байгаа. Энийг бол байгаль орчин аюул жуулчлалын сайд, арчим хүчний сайд хоёр бол оруулах учиртай. Улаанбаатар хотын зүгээс бол одоо налаах дүүрийн иргэдэд агарын бохирдлыг тэмцэх газар сургалц зөвлөгөөгөө хийсэн цэгүүдийн судалгааг авчихсан. Ингээд бүх одоо хийхдэх ажлууд бол хийгдсэн байна. Одоо засгийн газрын тогтоол гарлаа бол налаах руу бид нэр сайжулсан шахмал төлшийг хэрэглээд эхэлнэ. Налаахын агарын одоо бохирдол бол тодорхой төвшөнд шууд буураад эхэлнэ гэсэн үг. Налаах нэг даваа өрмөс талтай. Хууч налаахт маш олон бичил уурхай хүмүүс амьдралаа залгуулдаг байсан. Одоо хин тэн дуурхаад Эрдэнтүний амнаас эрсдлээ гэдэг мэдээлэл бид нар ойрхон сонсдог байсан шүү. Бүх бичил уурхай хаагаа ичихсэн. Налаахын жижиг одоо бичил уурхай эрхэлдэг хүмүүсийн бизнес нэг гэсэн тоцогссон. Тэгэхээр бид нар налаах зайлшгүй шахмал төлшнийг одоо нэвтрүүлж налаах иргэдэд ботсон ч тэр бичил уурхай эрхэлдэг тэр тодорхой ажил хэрэглэгчтэй ботсон ч тэр налаахд бол зайлшгүй орох шаардлагатай. Тэгээд одоо үе шаттайгаар Баханга дүүрэг, Багнуур дүүрэг гэдэг ингээд ядаж Улаанбаатарын хотынхоо 9 дүүрэгт Улаанбаатар хотын хэмжээнд нь сайжулсан шахмал төлшийг бид нэр одоо хэрэгэлдэх болох ёстой гэж ингэж үзэж байна. Тэгэхээр засгийн газрын зүгээс цар тахалтай холбоотойгоор шахмал төлшний үнийг 50% бууруулсан юм гайхалтай шийдвэрийг гаргаж ирсэн. За тухайн үед болохоор яаж ирсэн бэ гэхээр нөө иргэд маань хий хомсдол хүсгэх нэг юм асуудал гаргаж ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ жилийн тухайд магадгүй тийм уу гараад цар тахал дахин дэгдэх юм аюул нөрлөл яг энэ одоо шахмал төлштэй холбоотой энэ асуудал дахин сэдэрч магадгүй гэсэн бас иргэдийн хардлага байна л та тийм. Тэр ихтэй тань. Тий, сая ерхий сайд ажиллахтаа хэлсэн засгийн газар дахиад 50% хямдруулсан. Төрөө жил бол 75%-аар хямдруулсан. 3750 дөрөгний төлшөж 937 төгрөгөөр авч хэрэглэлээ. Үндсэндээ бол энэ бол тэр шахмал төлшний шуудаа тээврийн зардал хоёр л байсан. Тэгэхээр төрийн үйлдвэр байна гэдэг нь бол үнэхээр давуу тал юм байна гэж харсан. Ингээч бид нар бол үзэж байгаа. Тэгэхээр хиймэл хомсдол үүсэх магадлал бол их байт юм бэл. А хямдралтай болчоор хүмүүс авах боломж нэгдүгээр нэмэгд чинь хоёрдугаар тийм төрийн бас байгууллагууд сайн үсээ аян хийж байгаа хүмүүсгээд эдгээр хүмүүс бол тэр гэр оролтын айлууд шахмал төшөгё. За жишээл 100 сая төгрөгтэй байхтал 100 шуудаг авчин. 100 шуудаг бол ингээ айлууд тараагаад өгчин. Тэгээд нөгөө
бид нэр картаар хяндаг байсан. Картуу одоо авч байгаа хүмүүсийн тоо ихсээд тэр нь одоо мэдээж тэд аваа төлөхгүй ч гэсэн иргэдэд тусдын болоо очиж байгаа. Тэгэхээр хэрэглээ ихтгээр нөгөө нөөцийн омсдол үүсэх магадaltaй гэж ийм л одоо эрсдэл байдаг. Гэхдээ эмчлэх хувьд бол хайрцангуй гайгүй болов гэж бодож байна. Зүүн бүсийн үйлдвэрт бол маш их найдлага тавьж байгаа. Одоогийн ерөнхийлөгч Монгол Улсын ерөнхий сайд зүүн бүсийн үйлдвэрийн нээлтэн дээр очиж исэн саяханд одоо тодхон санагдчихээн. Тэгээ зүүн бүсийн үйлдвэр бол технологи маш том шийдэлтэй. Цэвэр одоо солонгос технологиор хийгдсэн үйлдвэрийн чанар, хүртээмж одоо бүх зүйл нь бол тоног төхөөрөмжөө сайн давуу талтай гэж үзэж байгаа. Зүүн бүсийн үйлдвэр энэ жил жигдээд явчих юм бол ер нь бол төлөсний хамсдлаас гадна бусад төлөсний чанар хүртэл сайжирна л гэж ингэж л үзэж байгаа. Ер нь сүүлд нэг зүйл нэмээд хэлэхэд бид нэр 2000 жилийн өмнө утаа ямар байсныг сандаг мөртлөө одоо бид нэрийг шахмал төш ярихаар одоо та нар нүүрсээ ярьсаар анил гэдэг юм шүүмжлэл гардаг. Энэ бол улсаас маш олон зуун тэрбум төгрөг гаргаад энэ үйлдвэрүүдийг барьцсан ярихаас өөрцгөө нэг би чуулд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлын чуулган дээр ч ярьдгийн. Харин бид нар дагуулгатыг хөгжүүлэх дэд бүтцийг гэр ороол руу татах одоо барилга орон сууцчлуулах гэдэг маш олон зүйлээс шалтгаалж дээрээс нь цэцэрлэг сургууль төвийн долоонд холбогдох боломжгүй газруудыг дэвшил технологи нэвтрүүлэх уурын зоохнуудыг буулгах гэдэг ийм олон цогц бодлогын хүрээнд агарын бохирдол 80% буурна. Тэгэхээр шахмал төлш төлөөд шахмал төлшийг бид нар чанарыг хичнээн сайн сайжруулсан ч гэсэн одоо энэ 50-60 гэдэг бол нэлээд өндөр үзүүлэлттэй л гэж ойлгож байна. Гэхдээ өнөөдрийн хамгийн одоо сайн шийдэл бол сайжруулсан шахмал төлш муу юм байна гэдэгт бол эргэлзэхгүй байна. За тэгэхээр зав цаг гарган манай тодруулгын цагийн зочноор оролцсон танд баярлалаа, амжилт хүсье. За баярлалаа. За тэгэхээр үзэгчдийн удаагийн тодруулгын цагийн зочноор нийслэлийн цэцэг дагын орлогч Төмөр Төмөр өрөвд оролцлоо. Тэгэхээр яг энэ жилийн хувьд бол одоо шахмал төлшний хомсдол бол үүсэхгүй нэ гэсэн ийм одоо гарц гаргалгааг үзэгч та бүхэнд энэ удаагийн тодруулгын цагаар хүргэлээ. Дараагийн тодруулгын цаг хүртэл түр байна.